Оройн үзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Сургуулийн орчинд хөдөлгөөлөхийг хоригдсан бүтээгдэхүүнүүдийг зарцсаар байна. Нэгдүгüүрт хүүхэд Улс аймгийн хүүхдийн нэгдсэн чуулган боллоо. Олон улсын хөгжлийн эрх зүйн байгууллагаас сургалт зохион байгууллаа. Ундаг дугуйн аймгийн аврал шалруулах тэмцээн боллоо. Арчилсан эмэгтэйчүүдийн холбооны сэтгэлийн хүч аян Улс аймагт зохион байгуулагдлаа. Эдгээр бол мөсөд мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ хэлж байна. Боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яам, эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар сургуулийн орчинд худалдаалах болон түүгээр үйлчлэхийг хориглосон нэр төрлийн бүтээгдэхүүнүүд бий. Тэгвэл энэхүү тушаал хэрхэн хэрэгжиж байгаа талаар зарим сургуулиудаас сурвалж үлдгэснийг одоо хүргэе. Эрүүл мэндийн сайдын 2013 оны тушаалаар сургуулийн орчинд худалдаалахыг хориглосон хүнсний бүтээгдэхүүний жагсаалтыг гаргасан байдаг. Үүнд сурагчдын хамгийн их авдаг хийжүүлсэн ундаа, печень, чихэр, шоколад, чипс, давсалсан самар зэрэг багтсан байгаа юм. Харин 2016 оны боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын сайдын 300 түвшинтэй тушаалаар сургууль цэцэрлэгийн орчинд хийжүүлсэн ундаа болон түргэн хоолнуудыг мөн л хориглосон байдаг. Энэхүү албан тоотод сургуулийн орчинд худалдаалахгүй байх зүйлийг доор дурджээ. Хориглож байгаа зүйлд тараанаас тосны их усүр бүхий цэцгийн тос болон тосон бүтээгдэхүүн, нийлэг буюу химийн аргаар гаргаж авсан кремтэй бүтээгдэхүүн, шоколад болон цуужуулж дарсан ногоо, хя махан бүтээгдэхүүн, давсалсан самар, мөн давс, өнгө орсон хоол амтлагч, өөх тосоор хийсэн бүтээгдэхүүн, өндөг, майонез, шарсан төмөс, пирожки, хуушур зэрэг зүйлүүдийг нэр төрлөөр хориглож байгаа юм. Эдгээр хориглож байгаа зүйлүүдийг зүгээр ч нэг хориглоогүй, шинжилгээ ухаанаар хүний эрүүл мэндэд хортой, нөлөөтэй гэдэг нь батлагдсан учраас хориглож байгаа гэдгийг ойлгох нь хаана хэрэгтэй юм а. Бид энэ удаад Улаан гомсом ерөнхий боловсролын 2 сургуулийн орчинд хүүхдийн эрүүл мэндэд хортой хүнсний бүтээгдэхүүн зарж борлуулж байгаа болон түүгээр үйлчилж байгаа хэсэг талаар сурвалжлаа. Хичээлийн шинжилгээ буюу 9 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн сургуулийн орчинд болон за мөн сургууль дотор одоо тодорхой нэр төрлийн бүтээгдэхүүнийг бол зарахыг хориглосон байдаг. За үүнд бол хамгийн нэн тэргуунд бол шарсан бүтээгдэхүүн буюу хуушур пирожкинаас эхэлж байгаа. За сургууль болгон дээр бол гуанзнууд ажилтдаг. За тодорхой хэмжээний тендер аваад ингээд гуанзнууд бол ажилтдаг. Тэгэхээр тухайн гуанзнууд маань ганц одоо хүүхдүүд зарж борлуулдаг бүтээгдэхүүн бол пирожки байдаг. Бид нар ахлах 4-р сургуулийн одоо буфет гуанзан дээр бол ирээд байна. За энд бол яг энэ хориглосон нэр бүтээгдэхүүний тэргүй игнэнд байгаа хуушур пирожкиг бол одоо зарж байгаа юм явдал бол байгаа юм аа. Хоолны цэсэн дээр ингээд тайлбарлаа хэлэхдээ ингээд явж байгаа. Одоо гол энэ буфетний одоо ганц борлуулалттай байдаг одоо бүтээгдэхүүн бол пирожки байдаг. Тэгэхээр энэ хүмүүс одоо бид нар мэдэхгүй байгаа маа пирожки энэ зарж болохгүй гэдгийг мэдээгүй маа гэсэн асуултыг тайлбарыг өгч байгаа. Тэгвэл энэ хоолны цэсэн дээр яагаад бичээгүй вэ гэдэг энэ асуудлаас гаргалгаа гарч иж байгаа. Тэгэхээр энэ хүмүүс тэр пирожки зарж болохгүй гэдгийг мэддэг учраас энэ хоолныхоо цэсэн дээр пирожки гэсэн бичгийг бол оруулаагүй байгаа нь бол харагдаж байгаа. Энэ ойлгомжтой харагдаж байгаа. Пирожки гэж бичээгүй байгаа. Тэгэхээр бууз гэж бичсэн байгаа. Өндөгний салаад гэдэг пирожки гэдэг бол байхгүй байгаа маа. Энэ мэтэр үйл ажиллагаагаа одоо нуунд дарагдуулж одоо нэгэсэндээ хулгаагаар ч гэдэг юм пирожки зарах юм зүйл бол энэ сургуулиуд дээр байна. За тэгэхээр сургуулийн удирдлагын зүгээс одоо энэ танай сургууль дээр ажиллаж байгаа энэ буфетэнд одоо тэр хориглосон нэр төрлийн бүтээгдэхүүнийг одоо зарж борлуулж байгаад хэрхэн одоо хяналт тавьж шаардлага тавьж ажиллаж байна. За өдрийн мэнд хүргэе. Бид нар нэг биш одоо нэлээд удаас энэ хүмүүст бол сануулсан байгаа. Мэргэжлийн хяналтынхан бас тэрнийхээ дагуу бас ингээд зөвлөмж өдөртөмж өгч ажилласан байгаа. Тэгээд та бүгдийн шаардлагыг одоо хэрхэн хүлээж авч байна. Одоо ингээд сая харж байхад бас ингээд пирожки зараад зогсож байна л да. Бид нар бол одоо зураг телевизээр ч хүртэл одоо пирожкиг хийж болохгүй 500 метрээс одоо хол зайд одоо пирожкиг хийжүүлсэн ундаг зарж болохгүй гэсэн шаардлагыг бас удаа заруулал хэлж байсан. Манай сургуульчны 9 сарын 1-ээс хойш гिचл орсон шүү дээ. Тэргээл ажиллаж эхэлсэн. Тэгэл пирожки зарж эхэлсэн. Тэгэл пирожки зарж эхэлсэн. Одоо чиний анзаарч байгаа тэрний сургуулийн хүүхдүүд баг ихэнх нь л авч идэж байгаа зү биш үү? Ихийг нь бүгд л зовсноор орж гүгээл пирожкины өнөргөөл ороод. За чиний хувьд өдөрт одоо хэдэн төгрөгтэй сургууль дээр ирдэг? Би янз бүр штэ. За мөнгүүд нь авчдаггүй, мөнгөтэй үед нь л авч. За мөнгөтэй үедээ сургууль дээр ирэхдээ завсарлагаанаар ч юм уу ямар одоо юу авч иддэг? Пирожки л авчдаа. Энд их завсарлага эднэрээр бараг дүүрчдээ штэ. Хаяа нэг нөө өссөн үедээ л орж юм авч идтээ. Юу авч иддэг? Пирожки өндөг гэсэн тиймэрхүү юм л авч идтээ штэ. Ерөн манай ингээд нэг манай 30 сурагчтай түүнээс нэг 10 орж байгаа ах өдөрт.
Өдөр болгон орж өдөр болгон л авдээ тий. Нийгмийн эрүүл мэндийн газраас сурагчдын хамгийн өргөн хэрэглэдэг хоол хүнсний талаар судалгаа хийжээ. Судалгаагаар сурагчдын 66% нь хийжүүлсэн ундаа байнга хэрэглэдэг гэх дүгнэлт гарсан байна. Мөн пирожки, контик, наполеон торт, заримаг, чипс, шоколад зэргийг түгээмэл хэрэглэдэг байна. Тэд эдгээр хүнсээ ихэвчлэн сургууль доторх түүц болон буфет, ойр орчимд байрлах дэлгэрүүдээс худалдаж авдаг байна. Гэвч эдгээр нь бүгд сургуулийн орчинд худалдаалахыг хориглосон хүнсний жагсаалтад багтсан байдаг. Уг нь сургуулийн орчинд шинэхэн жимс, цэвэр жимсний шүүс, элдэв холцгүй сүү цагаан эдээ зэргийг худалдаалах нь зөв гэдгийг мэргэжилтнүүд судалгаа хийх үедээ зөвлөсөн байгаа юм. Сурагчид өдөрт дунджаар 1000-аас 1500 төгрөгтэй сургууль дээр ирдэг бөгөөд тэдний мөнгө үрдэг гол зүйл нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хориглосон транс тус буюу удаан хэрэгэлсэн хувиралд орсон тосонд шарсан эрүүл мэндэд хортой нөгөө нэг бэршгээнд зарцуулдаг байна. Сургуулийн орчинд одоо хориглосон хоол хүнсүүдийг хийхгүй бай. Хүүхдүүдийг одоо гэр орондоо өглөө цайгаа сайн ууж ирвэл одоо сургуулийн орчинд байгаа хориглосон хүнсийг хэрэглэхгүй бай гэж зөвлөе. Ер нь та хүүхдүүдтэй энэ талаар юу хэр мэдээлэл өгдөг юм аа? Хориглосон хүнсээ одоо идэж болохгүй, худалдаж авч болохгүй гэж хэлдэг шүү дээ. Өөр нэг бид нэр цаанаас яг заарч худалдаж байгаа болохоор хүмүүсээ их тэр хүмүүс нь л одоо зараа худалдаж байгаа юм хүүхдүүд авч идэхээс өөр ирэхгүй. Тэгээд идэж болохгүй л гэсэн заавар зөвлөгөө өгнө. Тэгээд хүүхдүүд өөрсдөө шийдэж байгаа шүү дээ. Ямар юугаа авч идэх үү, ямар хэрэгтэй хүнсээ өөрсдөө сонгож хэрэглэх үү хүүхдүүд өөрсдөө шийдэж хэрэглэж байгаа. За ерөнхийдөө бол өдөр болгон хяналт тавина ажилдгаа. Тэгээд бас эрүүл мэндийн сайдын хориглосон бүтээгдэхүүний тушаалын талаар бас тодорхой ойлголтуудыг өгөөд ажиллаж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол манай цайны газар маань хориглосон бүтээгдэхүүний талаар би олон удаа мэдээлэл өгсөн байгаа. Тэгвч бас зарсаар байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энийг бас авч хэрэгжүүлэх талаар бас тодорхой арга хэмжээ авч ажиллаж байгаа. За мэргэжлийн хяналтын газраас сургуулийн ойр орчим худалдаа хоолны газрууд бол хичээл эхлсний дараа болон хичээл эхлэхээс өмнө урьдчилан сэргийлэх хяналтуудыг бол хийж ажилласан. За сургууль цэцэрлэгийн үйл ажиллагаа дөнгөж эхэлж байхад нь бид нар мөн энэ газруудаар бас тэр тогтоол одоо бага насны хүүхдэд худалдаалахыг хориглосон бүтээгдэхүүний гарсан тогтоолын хэрэгжилт ямар байгаад нь бас хяналт шалгалт хийж зөвлөгөө зөвлөмж өгч ажилласан. За ерөнхий улсын сургуулийн доторх худалдааг бол ер нь бол зогсоосон байгаа. Дотор нь зарж байгаа худалдаа ерөнхийдөө бол хориглосон бараа бүтээгдэхүүнүүд ихэнх нь байдаг учраас энэ асуудалтай сүүлийн 2 жил бид нар одоо шаардлага тавьж бас тодорхой хэмжээгээр зохицуулт хийж ажилласнаар сургууль доторх худалдаа бол байхгүй болсон гэж хэлж болно. За ойр орчмын худалдаа гэж бас хүндрэлтэй асуудлууд байгаа. Ойр орчимд нь бол бас нэлээд олон газрууд бол худалдаа болон хоолны үйлчлэгээ эрхэлдэг. За хоолны газруудын хувьд бол ер нь хуушур пирожки голдуу бол борлогддог. Үүнтэй холбоотой энэ хориглосон бүтээгдэхүүний жагсаалттай байдаг учраас 1-р 10 жилийн хажуудах хоолны газар мөн 3-р сургуулийн доторх хоолны газар 4-р 10 жилийн доторх бас одоо хуушур пирожки хийж байгаа юм буфет жижиг юм хоолны газрууд бол зөвлөгөө зөвлөмж өгч ажилласнаар тодорхой хэмжээгээр бол энэ чиглэлийн үйлдвэрлэл нь бол буурсан, зарим нь бол зогсоосон байгаа. За 4-р 10 жилийн доторх тэр зориултын бос газар одоо мөн одоо шарах хайрах үйл ажиллагаатай хоол явуулж байгаа газар бол зогсоох шаардлага тавиад ер нь зогсож байгаа гэсэн ийм мэдээлэл өгсөн. За 1-р 10 жилийн гаднах хоолны газар байгаа. За энэ бас одоо пирожкиг одоо шарах биш те жигнэх одоо ийм одоо технологио өөрчилж одоо хүүхдүүдэд үйлчлэнэ гэсэн ийм зорилго тавиад мөн одоо бүтээгдэхүүнээ бол хадгалах бас халуун байлгадаг ийм савтаа боллоо. Одоо бид нар пирожкиг одоо шарах биш одоо жигнэх ийм технологи шилжиж гэнэ гэсэн ийм хариуг бол биднэрт өгсөн байгаа. Тэгэхээр энэ одоо шарсан хуурсан одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг хоолны газрын үйл ажиллагаанд бол тодорхой хэмжээгээр сахиц гарсан. Сургуулийн орчинд худалдаалахыг хориглосон хүнс үүнд хийжүүлсэн ундаа сурагчдын 66% нь ундааг байнга хэрэглэж байна. Ундаа хэрэглэдэг хүүхдүүдийн 56.8% нь хийжүүлсэн ундаа, 33.5% нь үйлдвэрийн өтрүүлсэн жимсний ундаа, 9.7% нь чихэрлэг цайг хэрэглэж байна. Эдгээр ундаан сургууль цэцэрлэгийн орчинд хориглосон чихрийн агуулмж ихтэй бүтээгдэхүүнүүд юм. Эдгээр ундааны оронд шинээр бэлтгэсэн жимс, ногооны цэвэр чихрийн агуулмж шүүс, цэвэр усыг худалдаалахыг зөвлөж байна. Зарим цэцэрлэг сургууль цэвэр усыг үн төлбөргүйгээр олгодог бөгөөд сургууль дээр анги тус бүр цэвэр ус цэвэршүүлэгч байрлуулах нь хамгийн боломжтой арга юм а. Пирожки энэ бүтээгдэхүүн нь хямд үнэтэй, илчлэг өндөртэй тул сурагчид ихээр хэрэглэх шалтгаан болж байна. Уг бүтээгдэхүүний тусны агуулмж 21.5 г,
давс 1.2 грамм байгаа нь эрүүл бус хүнсний бүтээгдэхүүний ангиллалд хамаар сургуулийн орчинд худалдаалахыг хязгаарлах шаардлагатай байгаа юм. Пирожки шарахад удаан хэрэгэлсэн ургамлын тосон чанар нь муудаж транс тос болон хувирдаг байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хүүхдийн хүнсэнд транс тосыг хэрэглэхийг хориглодог бөгөөд эрүүл мэндэд өндөр эрсдэлтэй тос юм а. Мэргэжлийн хяналтын газрын зөвлөмжийг дагаж үйл ажиллагаанд мөрдлөг болгоод явж байгаа жишээг одоо харуулъя. Улс аймгийн ерөнхий боловсролын улсын тэргүүний лаборатори 1-р хөтөлбөр сургуулийн Гуанз хүүхдийн үдийн хоол хөтөлбөрийг хэрэгжүүлэхээс гадна багш ажилчдын үдийн цайны хоолыг бэлтгэдэг мөн сурагчдад жигэнсэн пирожкигаар үйлчилж байна. Үүнээс гадна бусад сургуулийн Гуанз цайны газруудыг бодвол стандартын шаардлага хангасан заал тоног төхөөрөмжийг үйл ажиллагаанд ашиглаж байна. Мөн сургуулийн гадна жижигхэн цайны газар байна. Энэ цайны газар өмнө нь тосонд шарсан пирожки хийж зардаг байсан бол мэргэжлийн хяналтын газраас тавьсан шаардлагын дагуу пирожки хийх технологи шарах биш жигнэх технологи руу шилжүүлсэн байна. Мөн халуун баригч савтаа болсноор хүүхдүүд жигэнсэн пирожкигаа халуунаар нийтэх боломжоор хангагдж байна. Хүнд ёс суртахуун санаачлах байвал төрийн тогтоомжийг хэрэгжүүлж эрүүл нийгмийн төлөө гар бие оролцож болдгийн жишээг эндээс харж болох юм. Хичээлийн шинэ жил эхлээд 40 хоносны дараа нэг өдөр очиж сурвалжлал бэлтгэсэн 2 сургуулийн бодит байдал ийм байна. Манайх одоо энэ мөнх хөргөл өдөр компани одоо манай энэ компани одоо энэ эдийн цаг үдийн хоол олгож одоо 3 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэрнээс гадна одоо манайх олж мэргэжлийн хяналтын байгууллагатай хамтарч бас ажилладаг байгаа. Тэр талаараас манайх ерөөсөө сургууль дээрээ шарсан хайрсан бүтээгдэхүүн өндөг майнууз гэх мэтлэн одоо ерөөсөө тэр хийсэн бүтээгдэхүүн байдаг. Одоо хүүхдээ хоолнд бас юу хоригдсан одоо хийсэн бүтээгдэхүүнээс тэрнээс бол ерөөсөө бид нэр аль ч хэрэгэлдэггүй. Тэр тэгээд ч бас манайхны энэ галтгоондоо бол ерөөсөө тий янз бүрийн юм хүм ерөөсөө зардггүй. Тэр копи одоо тиймэрхүү юм ерөөсөө зардггүй. Тэгээд ерөөсөө хүүхдийн хэрэглэгдэх ер нь хүүхдэд багш ажилчид ямар эрүүл хоол өхөө гэж бодож л бид нар ажилдаг. Тэрүүгээ олбор номер 1 зорилго олгож ажилдаг. Тэгээд манайхан болохоор пирожкигээ хүүхдүүд тэгээд идэг. Манайх болохоор тэр пирожкиг болохоор жигэнж хийдэг. Тэгээд тэрүүг бас манай эцэг эхчүүдүүд маш их тааламжтай хүлээж авч байгаа. Тэгээд манайхан гадуур болохоор 600-аар зардаг. Манайх болохоор 500-аар зардаг. Тэгээ багш ажилчдаас хөнгөлттэй үйл ажиллагаагаа явуулдаг. Манай цайны газар нэгэн сургуульд байрлалтай ажилдаг. Тэгээд манайх мэргэжлийн хяналтээс зөвлөгөө өгч бид нарт эхлээд ажилласан байгаа. Тэр зөвлөгөөний дагуу бид нар пирожкигээ шаарддаг байсан бол одоо нөгөө жигэндэг технологиор хийж байгаа. Тэгээд энийг бол эцэг эхчүүд маш их таатай хүлээж авч байгаа. Тэгээд бас хоёрдугаарт нь ярих юм бол бас нөгөө хүүхдүүдэд халуун яг гарсан пирожкиг амтлуулахын тулд халуун баригчийг бас бид нэрээ бас авч хэрэглэж байгаа. Энэ hot dog гэд одоо хайрсан одоо шарсан ийм зүйл байна. Энэ одоо дотор нь гурил өндөг зайд сахар ургамлын тоос эсгэгч давс гэсэн. Одоо хүний эрүүл мэнд ялангуяа энэ хүүхдийг хит таргалуулдаг одоо бодисууд бүгд орсон ийм зүйлийг зарах зөвшөөрөлтэй юм аа гэж зогсож байгаа нь сарамжтай зүйл байна. Эдгээр хориглож байгаа бүтээгдэхүүн хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөтэй гэдгийг шинжилгээ ухаан болон эрүүл мэндийн судалгаагаар нотлогдсон зүйл юм. Түүнээс биш аль нэгэн хүний бизнес хэн нэгэн хүний эрх ашигыг зөрчиж байгаа зүйл биш юм. Нийтийн эрх ашигын хүрээнд ирээдүйд эрүүл иргэнтэй байхын тулд хийж байгаа нэг алхам юм. Бизнес эрхэлж байгаа таа ч гэсэн үүнд нэгдэх ёстой. Сургуулийн орчинд хориглож байгаа зүйлийг орон нутгийн удирдлага болон мэргэжлийн хяналтын байгууллага хамтарч хяналт хийх хэрэгтэй. Сургуулийн хашааны гадна байгаа түүцнүүд иргэн хүний өмч учраас сургуулийн захирал хориглосон зүйлийг худалдаалах эрхгүй гэж хэлэх эрх үхий субъект нь биш юм. Иймээс аймаг орон нутгийн удирдлагууд мэргэжлийн хяналтын газартай хамтарч ийм зүйлийг худалдаалахгүй гэдэг зөвлөмж захирамжийг гаргаж ажиллах шаардлагатай байгаа юм. Үйлчлэгээ үзүүлж байгаа хуулийн этгээд иргэд та бүхэн хэрэглэгчийнхээ эрх ашигыг нэгдүгüүрт тавьж хууль журмаа сайтар биелүүлж ажиллах нь таны үүрэг хариуцлага юм. Харин Монголын ирээдүй болсон хүүхэд багчууд та бүхэн эрүүл мэндэд хортой дээрх хориглосон бүтээгдэхүүнүүдээс татгалзаж өсөж өндийж ява мянган дүү нартай үлгэр дуурайл болох ёстой. Дарга мэдээ 1-р хүүхэд 11 удаагийн чуулга уулзалт боллоо. Тус чуулганд хүүхдийн нэгдсэн зөвлөлийн гишүүд, сурагчид, сумдын хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүн, засаг дарга нар, сумдын хүүхдийн элч нар,
хүүхдийн асуудал хариуцсан мэргэжилтнүүд болон аймгийн боловсрол соёл урлагийн газар, цагдаагийн газар, эрүүл мэндийн газрын мэргэжилтнүүд оролцлоо. Аймгийн засгаар болон хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүний ивэлтор 1-р хүүхэд аймгийн хүүхдийн 11 дахь удаагийн нэгдсэн чуулган уулзалтууллаа. Манай аймгийн хүн амын 40%-ийг тэгээс 18 насны хүүхдэд эзэлдэг. Хүүхдийн нэгдсэн чуулганыг манай аймагт анх 2011 онд зохион байгуулсан байдаг. Энэ удаагийн хүүхдийн чуулган маршал хэмжээгийн цэдэн балын хөшөөнд цэцэг өргөх ёслоор эхэлж үргэлжлүүлэн аймгийн засаг дарга чуулганы нээж хүүхэд багчуудын талаар авч хэрэгжүүлж байгаа бодлого шийдвэрүүдийг танилцуулсан юм а. Өнөөдөр Монгол төрийг 44 жил удирдсан маршал хэмжээгийн цэдэн балынхаа талбай дээр Увс аймгийн бүх сумдаас бүх хүүхдүүдийн төлөөлөл болон нэгдсэн хүүхэд багчууд та бүхэнтэйгээ Увс аймгийн хүүхдийн 11-р чуулганыг нээхээ зогсож байгаадаа миний хувьд баяртай байна. Увс аймаг хүүхдийнхээ төлөө чуулганыг бас энэ сайхан намрын өдрүүдэд зохион байгуулахаар миний өрөөнд хүүхдийн зөвлөлийн төлөөллүүд орж ирсэн. Энэ төлөөллүүд маань надад ямар хүсэл тавьсан бэхлээр бид нэр хүүхдийнхээ зөвлөлийн Увс аймгийн нийт хүүхдүүдийн зөвлөгөөнөө зохион байгуулъя. Та хүүхдийн Увс аймгийн хүүхдийн зөвлөлийн даргын хувьд та дэмжиж өгөөч. Бид нар бас төр засагта Увс аймагт ард иргэдтэй аав ээжтэй Увс аймгийн хүүхэд залуучуудын нэгдсэн зорилгыг илэрхийлэх бид нар бас зөвлөж ярилцах чухал асуудлууд байна. Нийгэмд оршиж байгаа бас олон чухал асуудлуудыг бас хүүхд бид нар олон талаас нь ярилцмаар байна гэдэг ийм хүсэлтийг орж ирсэн. Тэгээд энэ сайхан намрын өглөө өнөөдөр хүүхдүүд маань хүүхдийн төлөө зөвлөгөө 11-р зөвлөгөөнөө зохион байгуулахаар маш их өвөрмөц санаачлагтай ингэж зохион байгуулсан байна. Би бас энэ хүүхэд залуучуудынхаа энэ санаачлагыг та нар өөрсдөө санаачилж энэ ажлуудыг энэ нээлттэй санаачилсан уу гэсэн бид нар маш их ярилцж байгаад хийсэн гэж ярьж байна. Өөрөг хүлээгч ах эгч нар чинь мөн та бүгдийн төлөө олон зүйлийг хамтарч хийхээр бас ярилцсан. Сурсан мэдсэн зүйлээ, ярилцсан зүйлээ өнөөдөр гэртээ очиод зарим нэг нь холын сумдынх нь маргааш очих хамгийн ихэнд ээж аавдаа ойлгож танилцуулаарай. Нөгөөдөр шинэ 7 хоногийн эхний өдөр сургуулийнхаа удирдлагуудад энэ чуулганаас гарсан зөвлөмж, ярилцсан асуудлыг танилцуулаарай. Дараа нь анги хамт олондоо танилцуулаарай. Бид бүхэн багш, сурагч, сурагчтайгаа, эцэг их сурагчтайгаа гэх мэт тэдгээрийн хоорондын зөрчлийг бичиж байгаа. За хамгийн том зөрчил маань ялгуурлан гадуурхалдаг байдаг үндэс, хэл яриа, зан заншил, эдийн засгийн байдал гэх мэт зүйлсээр нь ялгуурлан гадуурхдаг. Энэ асуудлыг бид нэр одоо зогсоохын төлөө ингэж өөрсдөө дуу хоолой хүргэхийн төлөө ингэж энэ дээр саналаа бичиж байгаа. Дараачих нь болохоор нөгөө эцэг их багш нарын хооронд ямар зөрчил хөвчлэн тохиолдсон юм бэ гэхлээр нөгөө багш нар нь одоо нэг жишээ нь анги засварын мөнгө гэх юм янз бүрийн мөнгө төгрөг нэгснээрээ бол эцэг ихтэйгээ одоо зөрчилдсөн байдал маань түгээмэл байдаг. Эцэг их сурагчид маань болохоор гэр бүлийн хүрээндээ одоо үл ойлгоцох байдал жишээ нь орой жижигрүү хийгээд оройдох болгонд нь ойлгохгүй байдаг чээр ойлоо гэх мэт тиймэрхүү зүйлсээр бас байдаг. 1-р хүүхэд чуулганд 18 сумын хүүхдийн төлөөлөл, хүүхдийн асуудал хариуцсан мэргэжилтнүүд, сумын засаг дарга нар, аймгийн гэрүүл хүүхд залуучдын хөгжлийн газрын төлөөлөгчид, боловсрол соёл урлагийн газар, эрүүл мэндийн газрын мэргэжилтнүүд оролцлоо. Тус чуулганаар хүүхдийн элч сонгох, аймаг сумдын сайн туршлага танилцуулах, сум сургуулиа төлөөлж ирсэн хүүхдүүдийн хилцүүлэг, хүүхдийн төлөө сайн үйлснүүдийг тодруулах үйл ажиллагаа боллоо. Нийгмийн арилжаатай ард иргэдийн хувьд бол эцэгчдийн төлөө сургуулийн өмнөх болон сургуулийн насны хүүхдүүдийн эрхийг хамгаалсан хүн байх болов уу гэж бодож байгаа. Тэгээд тариалан сонгогдоод
хүүхдүүдийн дундаас сандаа суугасан гэдэг илүү хүүхдийн эсхийг хамгаалж 3 жил явах гэрээ аваад ажиллаж байгаа юм. Суралцж мэдсэн өөрийгөө чадвар бүхнээ зориулж ажиллаж байна. Нийт хүүхдүүдтэй өнөөдрийн мэндийг хүргэж ажиллаж байгаа дөрвөлийг хүлээж байгаа. За өнөөдөр хүүхдийн чуулган маань болж явж байгаа. За энэ чуулганаар хүүхдийн одоо төлөөлөгчөөр сонгогдсондоо бол маш баяртай байна. Олон зүйлийг анхаарал хандуулж хийх зүйсний шаардлагууд ерөн цаашаа гарч байгаа. Тэгэхээр одоо үйл хийгээрээ энэ зүйлүүд харуулах болно гэдэг бас хэлэх байна. Нэгдүгээр хүүхэд чуулганаар сургуулийн төлөөлөл хүүхдүүд багш эцгийг сурагчдын хоорондын харилцаа уялдаа холбоо хилцүүлгийг зохион байгуулж өөрсдийн санаа бодлоо илэрхийлсэн юм а. Мөн сумын хүүхдийн элч нарыг сонгож тэдгээрт хүүхдийн талаарх асуудлыг хэрхэн шийдвэрлэх туршлагыг хэлэлцүүлж сумор нутагта чуулганаас гарсан шийдвэрийг хэрэгжүүлж ажиллахыг чуулганы төлөөллөд өөрчлөсөн юм а. Дараагийн мэдээ Монгол улс олон улсын эрх зүйн байгууллагын гишүүн орноор 2015 онд элсэж орсон байдаг. Олон улсын хөгжлийн эрх зүйн байгууллагаас гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх сургалтыг аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөл гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар цагдаа шүүх прокурорын газрын албаагчдтай хамтран зохион байгууллаа. Олон улсын хөгжлийн эрх зүйн байгууллагаас хууль сахиулах шүүх эрх мэдлийн байгууллагын чадамжийг сайжруулах чиглэлээр сургалт зохион байгууллаа. Тус сургалтаар гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэхэд хууль сахиулах шүүх эрх мэдлийн үйл ажиллагааны уялдаа холбоог хангахад чиглэсэн юм а. Сургалтанд шүүх прокурор, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөл, цагдаагийн газар, гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын төлөөлөл оролцлоо. За энэ сургалтыг олон улсын хөгжлийн эрх зүйн байгууллагаас зохион байгуулж байгаа. Энэ байгууллага төрийн бус байгууллага биш, засгийн газар хоорондын байгууллага. Монгол улс олон улсын хөгжлийн эрх зүйн байгууллагад 2015 онд нэгдэж орсон гишүүн орн нь. За энэ байгууллага бол хууль сахиулах шүүх эрх мэдлийн байгууллагуудын чадварыг сайжруулах чиглэлээр дагнан ажилладаг ийм байгууллага юм байна. За энэ удаагийн сургалт бол гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэхэд хууль сахиулах шүүх эрх мэдлийн байгууллагын ажилтнуудын чадварыг сайжруулах, тэгээ хамгийн гол нь уялдаа холбоо, үйл ажиллагааны уялдаа холбоог хангахад чиглэгдсэн юм сургалт. Одоо ингээд энэ ард болж байгаа сургалтыг харахад бол энэ сургалтанд нийт 8 байгууллагын албаагчид оролцож байгаа. Яг гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэхэд одоо ямар байгууллагууд орчин бүх төлөөллийн байгаа. Цагдаа, прокурор, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар, гэр бүл хүүхэд залуучуудын газар, хууль зүйн хэлтс, өмгөөлөгчд, хувийн болон улсын өмгөөлөгчд, гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөлийн төлөөлөл гэдэг. Тэгэхээр энэ сургалтын зорилго бол одоо энэ сая миний дурдсан байгууллагуудын ажилтнууд энэ гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх чиглэлээр одоо аль байгууллага юу хийдгүү гэдгийг нэгдүгээр сайн ойлголт авах. Тэгээд одоо яаж одоо уялдаа холбоотой ажиллах вэ гэдэгт л одоо голчж анхаарч байгаа. Анхын шатанда нотлох баримтаа сайн бүрдүүлж бүх юмыг одоо хуулийн дагуу хийх нь ямар ач холбогдолтой юм бэ гэдгийг бас ойлгуулдаг оролцогч нарт. Тэгжиж анх цагдаа дуудлага мэдээлэлээр очихдоо бүх одоо материалаа зөв бүрдүүлэх юм бол шүүхийн шатанд очиод тэр шүүгдэгч ял завшихгүй байх тэр үндсэн нөхцөлийг бүрдүүлдэг юм байна гэдгийг их сайн ойлгодог. Тэгээд яагаад зарим хэрэг одоо хэрэгсэхгүй болдгоо нотлох баримтаа дутуу бүрдүүлэл ямар уршигтай тэр шүүгдэгч одоо ял завших одоо тийм боломжийг бүрдүүлдэг гэдэг ингээ өөрснөө яг тэр ажиллагаа шүүх хуралдааны үеэр ойлгодог. Цагдаагийн байгууллага олон улсын эрх зүйн хөгжлийн байгууллагатай хамтарч болоо Монгол улсын 21 аймаг болон Улаанбаатар хотын 9 дүүрэгт бол энэ сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ сургалт маань өөрөө гэр бүлийн хүчирхийллийн чиглэлээр цагдаагийн албаагч нар болон шүүх прокурорын хамтын ажиллагаатай суурилж байгаа. За манай энэ сургалтын онцлог маань болохоор улс аймагтай хол бүх сумдын эсхийн төлөөлөгч нарыг хамруулж байгаа. Яагаад эсхийн төлөөлөгч нарыг хамруулж байгаа гэхээр энэ маань гэр бүлийн хүчирхийлэлд тэмцэх хамгийн анхан шатны нэгж. Тэгэхээр энэ албаагч нараас чадварчээж цаашдаа бодлон гэр бүлийн хүчирхийллийн зөрчил болон гэмт хэрэгийг илрүүлэх
тасдан зогсоох, улмаар шалгаж шийдвэрлэх нөхцөлийг бүрдүүлэх ийм ач холбогдолтой байна. Сургалт маань гэрүүлийн хүчирхийлэл юу гэж онлын олгож байгаа. Түүний дараа дуудлага мэдээллийг цагдаагаар авч хүлээн авч хэлсэн шалтгаан. Дуудлага мэдээлэл очил яаж аюулгүй байдлаа хасах вэ? Улмаар хүчирхийлэл үүдэгч яаж үүдэн дасан засах вэ? Хогчтой яаж харьцах вэ? За нотлон орнтой яаж сурах вэ? Хэдийн газар үзлэг яаж хийх вэ? За цаашдмаар гэрүүлийн шалтгаан бодлоготой яаж хамтрах чиглэл болох вэ? Нотлон орнтой яаж зөвлөх вэ? За улмаар шүүгдэж бол хэрэг нь шүүгээ шийдвэрлэсний дараа зан үйлдэл нь яаж нөлөөлөх вэ? Бид маш олон талт хамтын ажиллагааг хийсэн сургалт болж байгаа. Тус сургуулийн онцлог нь Увс аймгийн бүх сумуудын хэсгийн төлөөлөгч нарыг хамруулан өргөн хүрээнд зохион байгуулсан юм. Энэхүү сургуульд нь гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх анхны шатны нэгж албан хаагчдыг чадваржуулах, цаашид гэр бүлийн хүчирхийллийн зөрчил, гэмт хэргийг илрүүлэх, таслан зогсоох, шалган шийдвэрлэх нөхцөлийг бүрдүүлэх ач холбогдолтой сургалт болсон юм а. Нийгмийн халамжийн тэтгэврийг зүүн бүсийн амжиргааны доод түвшинд уялдуулж, харин халамжийн тэтгэмжийг инфляцийн түвшинтэй уялдуулан нэмэгдүүлэхээр тооцсон байна. Тэгвэл нийт 21.2 тэрбум төгрөгийг тэтгэвэр тэтгэмжинд зориулан нэмж тусгасан байна. Ингэснээр нийгмийн халамжийн сангаас тэтгэвэр тэтгэмж авч буй нийт 134.9 мянган хүний орлого сар бүр нэмэгдэх боломжтой болох юм а. Ирэх 2019 онд нийгмийн даатгалын сангаас 1,86 мянган хүн тэтгэвэр тэтгэмж авахаар байгаа нь 2018 оноос 25.4 мянган даатгалагчаар нэмэгдэхээр болжээ. Үүнээс тэтгэврийн даатгалын сангаас тэтгэвэр авагчдын тооны цэвэр өсөлт 23.1 мянгад хүрэхээр болсон байна. Засгийн газрын тогтоолын дагуу 2018 оны 1-р сараас эхлэн гадаад паспортын сонголтын үйлчлэгийг зогсоож хугацаанд дууссан тохиолдолд шинээр олгодог болсон байна. Тодорхойлбол иргэд гадаад паспортын хугацаанд дууссан тохиолдолд 5 жилийн хугацаатай шинээр авч байгаа юм а. Тэгвэл ирхэн 11-р сарын 1-ээс иргэний бүртгэлийн тухай шинжилсэн хууль хэрэгжиж эхэлснээр гадаад паспортыг 10 жилийн хугацаатай авах боломж өгдөг юм байна. Тус хуулийн 17-гийн 3-д дипломат албан гадаадд паспортын хүчинтэй хугацаа 5 жил, энгийн гадаад паспортын хүчинтэй хугацаа 10 жил гэж зааж өгсөн байна. Харин 16-аас доош насны хүүхэд энгийн гадаад паспортыг 5 жилээр олгоно гэж зааж өгчээ. Дашин дурдахад ихэнх орнууд гадаад паспортыг 10 жилийн хугацаатайгаар олгодог байна. Монгол инженеруудын бүтээсэн Мон 30 автобус нийслэлийн нийтийн тээврийн үйлчилгээнд явхад бэлэн болжээ. 2-3 цаг цэнэглээд 180-аас 200 км зам туулах энэхүү автобусыг хүлээлгэн нөх арга хэмжээ болсон байна. Улаанбаатар хотын нийтийн тээврийн салбарт Мон 30 автобусаар шинжилгээ хийх боломжтой эсэх талаар судалж, дотоодын үйлдвэрлэлд дэмжихийг ерөнхий сайд хүрэлцэх үүрэг болтлоо. Монгол машин компанийн захирал Жаргал сайхан тэр хэмжээний автобус үйлдвэрлэх хүчин чадал байгаа төдийгүй үйлдвэрлэл нэмэгдэхийн хэрээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжиж 2000 гаруй ажлын байр бий болно гэж мэдгдлээ. Цахилгаан такси, ачааны автомашины өгсөрч үйлдвэрлэх зорилт тавин ажиллаж байгаа гэдгээ энэ үеэр мэдгдлээ. Энэ нь байгаль орчинд ээлтэй эдийн засгийн үр ашигтай цахилгаан автобус нэвтрүүлэх туршилт хийх тухай засгийн газрын 2018 оны 5 дугаар сарын 22-ны 122 тоо тогтоолын хүрээнд хийгдэж байгаа ажил юм а. Нийслэлийн нийтийн тээврийн салбарт үйлчилгээнд явж байгаа нэг автобус жилд 45 сая төгрөгийн импортын шатхуун, газ, шатах тоослох материал ашиглаж 1 тонн гаруй хорт бодис ялгаруулдаг бол Мон 30 загварын автобус нь жилд 6.6 сая төгрөгийн эрчим хүч худалдан авч тус салбарын зардлыг 30-аас 40% бууруулах боломжтой юм а. Мон 30 автобус үйлдвэрлэл нь үйлчилгээнд явуулах болсон нь нийтийн тээврийн төдийгүй аж үйлдвэрийн салбарт шинэ хуудас нээлээ гэж Монгол инженерүүд онцолж байгаа юм а. Төр нийгмийн зүтгэлд ардчилсан хувьсгалчдын анхдагч зоргийг хөнөөсөн хэрэгтнүүдийг илрүүлсэн ч захиалагчийг нь олохгүй байгаа нь олон нийтийн дунд эргэлзэж ирүүлсэн юм байна. Хэргийн захиалагчийг олж олон нийтэд зарлах асуудал улсын хурлын хэмжээнд хүртэл яригдсаар байгаа юм. Тэгвэл улсын хурлаас зоргийн амийг хөнөөсөн хэргийг нягтлах төр хороо байгуулах талаар улсын хурлын гишүүн болд ярьсан байна. Тэрээр олон улсын парламентын холбооноос ирсэн хүсэлтийн дагуу санал дүгнэлт гаргах ажлын хэсгийг Нямбатар гишүүнээр ахлуулан байгуулсан. Санжаа сүрэнгийн зориг агсны хэргийн материалыг нууцаас гаргасан гэх боловч
зарим хэсгийг нь нууж байгаа. Нууцж буй зарим материалыг үзэж болохгүй байна. Тэр нууц материалыг үзэх эрх нь тусгай хяналтын дэд хороонд бий. Энэ дагуу тусгай хяналтын хороонд чиглэл өгч ажиллаж байгаа. Улсын хурал төр хороо байгуулад альва асуудлаар санал дүгнэлт гаргах ёстой хэмээн болд гишүүн ярьсан байна. Дараагийн мэдээ. Аймгийн биеийн тэмрэх спортын газар Монголын дугуйн холбоотой хамтран Увс аймгийн аврал шалруулга тэмцээнийг өнгөрсөн амралтын өдрүүдэд аймгийн засаг даргын ивэлдор зохион байгууллаа. Тус тэмцээнд 11 насны ангиллаар 80 гаруй тамирчид өрсөлдлөө. Аймгийн засаг даргын ивэлдор аймгийн биеийн тэмрэх спортын газар Монголын дугуйн холбооны гишүүдтэй хамтран ундаг дугуйн аймгийн аврал шалруулга тэмцээнийг анхудаага зохион байгууллаа. Тус тэмцээнд 11 насны ангиллаар явагдсан бөгөөд нийт 80 гаруй тамирчид оролцлоо. Тэмцээний зорилго нь Увс аймагт дугуйн холбоог нээж Монголын дугуйн холбооны аль бие усны батламж гардуулах үйл ажиллагаатайгаар зохион байгуулагдсан юм а. Увс аймгийн уудын дугуйны анхны аврал шалгалт тэмцээнд Улаанбаатараас дугуйн холбооны нэрийн өмнөөс ирлээ. Энэ тэмцээнээс гол зорилго бол уг клубыг аль бие усаар байгуулж Монголын дугуйн холбооны батламжийг гардуулах. Тэгээд цааш залуучуудын бэлтгэл сургуулийн ерөнхийдөө шалгах. Тэгээд тэмцээний үзэл суртал зохион байгуулалтын асуудал ямар хэмжээгээр туслах энэ талаар ингэж хамтарч ажиллаж байсан. Цааш энэ залуучууд Увсад байгаа залуучууд маань дугуйг хэрэглээ болгож ундаг дугуйтай улаан болох зорилт тавьнах гэж найдаж байна. Хүрэн тиймч болно. Тэгээд Увсчуудтай унган нутгийн хүмүүст бүгд намжилт хүсье, эрүүл энхийг хүсье. Эрүүл энх байхын тулд бүгд дугуй хэрэглэх хэрэгтэй. Дугуй бол эко, эрүүл мэндийн ийм бүтээгдэхүүн учраас бүгд хэрэглэхээ уриалж байна. Өнөөдөр Увс аймгийн биеийн тэмрэх спортын газар дугуй холбоо хамтраад аймгийн засаг даргын ивэлдор аймгийн аврал шалруулах дугуй уралдаанд зохион байгуулж байна. Өнөөдрийн уралдаанд нийтдээ 11 насны ангиллаар зохион байгуулагдж байгаа. Одоогийн байдлаар нийтдээ бараг 80 шахуу 80 гаруй тамирчид бүртгэгдсэн гараанс харсан уралдаж байна. За өнөөдрийн уралдааны онцлог гэвэл Увс аймагт анхудаага зохион байгуулагдж байгаа аймгийн аврал шалруулалт тэмцээн. За дээр нь манай дугуйн холбооны тэргүүлэгч гишүүд маань спонсорлоод супер шагналуудыг бас бий гаргасан. Дугуйн тэмцээнд оролцогчдоос 3 азтын шалгаруулж ундаг дугуйгаар шагнахаар шийдсэн байж байгаа. За бүх насны ангиллалд алтан мөнгө хүрээлэн медаль, өргөмжил мөнгөний шагналтаа ийм уралдаан тэмцээн болж байна. Ундаг дугуйн аймгийн аврал шалруулга тэмцээнийг аймгийн биеийн тэмрэх спортын газар, эрүүл мэндийн газар, Монголын дугуйн холбооны гишүүдтэй хамтран амжилттай зохион байгууллаа. Дараагийн мэдээ. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны сэтгэлийн хүч аян Увс аймагт зохион байгуулагдлаа. Тус аяны хүрээнд хүүхэд эмэгтэйчүүдийн нийгмийн асуудал, нийгмийн боловсролын олон чухал асуудлыг хэлэлцлээ. Мөн ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүнээ сонголоо. Ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүний сонгуул энэ сарын 5-наас эхэлж нэр дэвшигчтэй зарласан. Тэд энэ удаагийн сунгаага сэтгэлийн хүч хэмээн нэрийдэж 21 аймаг 9 дүүргээр өртөөлж нэр дэвшигчид нийт эмэгтэйчүүдтэй үзэл санаа, мөрийн хөтөлбөрөөр танилцуулж эхлээд байсан юм а. Тэгвэл ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны бүх шатны тэргүүнийг сонгох сонгуул өчигдөр манай аймагт боллоо. Өнөөдөр манай ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны сэтгэлийн хүч аян Увс аймагт ирээд байна. Ингээд журмын нөхдөөгөө уулзалтаж бид тухайн аймагт ямар асуудлууд байна, тулгымсан асуудлууд нь юу байна, ялангуяа хүүхэд эмэгтэйчүүдийн асуудал, нийгмийн асуудал, эрүүл мэнд, боловсрол гэдэг олон чухал асуудлуудыг бол ярилцаж байна. Нөгөөтэйгүр ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүнийг сонгох ийм сунгаа байгаа. Манай нам бол гишүүдийн оролцоотой нам болно гэсэн ийм намын шинжилгээ хүрээнд гишүүдээсээ эмэгтэйчүүдийн холбооныхаа тэргүүнийг сонгох ийм ажлыг өнөөдөр бас хийж байна. Ер нь ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо бол намын дэрэгдэх хөгжлийн хүчирхэг ийм институт байгаа. Энэ хүчирхэг институцээрээ дамжуулж манай намын олон чадварлаг эмэгтэй улс төрчид, манлайлагчид төрөн гардаг. Бид бол энэ сэтгэлийн хатаараа, чадвар чадамжаараа, мэдлэг боловсролоороо дэлхийн эмэгтэй улс төрчидтэй бас ойртож энэ зэрэгцэн алхаж байж
өнөөдөр улс орн маань бусад хөгжилтэй орнууд шиг хөгжих ёстой байгаа. Учир нь манай энэ аян өнөөдөр сайхан амжилттай явж байна. Яагаад бид сэтгэлийн хүч гэж нэрлсэн бэ гэхээр эмэгтэй хүн ээж хүнд бол тэр сайхан сэтгэл байдаг. За энийг бол бид өнөөдөр улам хүчтэй болгож, хүчрхэг болгож ард иргэдийнхаа дуу хоолой болох ёстой маа гэсэн утгаар одоо сэтгэлийн хүч аяныг эхлүүлсэн. За Увс аймаг бол үзэсгэлэнт одоо байгальтай олон сайхан одоо нууруудтай ийм одоо аймаг байгаа. Тэгэхээр энд бол аялал жуулчлал хөгжих, бусад одоо үндэсний үйлдвэрлэл хөгжих ийм одоо сайхан боломжтой аймаг байгаа. Тэгээ манай холбоо бас бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүдийн одоо эмэгтэйчүүдэд сургалт хийх. За ялангуяа одоо Увс аймаг маань цэцэрганы тариалалтаар нэлээд тэргүүлдэг. Энэ чиглэлээр олон одоо сайхан сургалтуудыг эмэгтэйчүүдэд хийх ийм одоо төлөвлөгөөтэй байна. За нөгөөтэйгөр ер нь эмэгтэйчүүд биднийг аль нэг нам эвсэл гэхээсээ илүү энэ бүх төрлийн бас байгууллагуудаа нэгтгэж бүх одоо энэ Увс аймагт ажиллаж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа намуудын эмэгтэйчүүд нэгдэж энэ улс орныхоо төлөө, улс орныхоо хөгжлийн төлөө, ирээдүйн хойч үеийнхаа төлөө нэгдэж ажиллахгүй бол өнөөдөр улс төрд бүх юм эрчүүдийн нүдээр яригдаж байна. Бүх юм одоо хүүхэд эмэгтэйчүүд рүү чиглэсэн төсвүүд бол багасж байна. Тэгэхээр энэ талаар бид бол өнөөдөр сайхан ярилцаж ажил хэрэгч ийм цуглаан болж байна. Ардчилсан бодлогын шинжилгээний хүрээнд эмэгтэйчүүдийн байгууллагынхаа тэргүүлэгчдийн бүтцийг шинжлэх, хүүхэд эмэгтэйчүүдийн нийгмийн асуудал, нийгмийн боловсролын талаарх олон асуудлыг хэлэлцлээ. Нийгэмд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, тэдний тулгамдж байгаа асуудлыг хэлэлцэн шийдвэрлэх зорилготой сэтгэлийн хүч хүрээндээр ардчилсан эмэгтэйчүүдийн сонгуул зохион байгуулагдлаа. Сэтгэлийн хүч аянд Улаангон сумын 12 багийн ардчилсан эмэгтэйчүүдийн төлөөлөл болон 18 сумын ардчилсан эмэгтэйчүүдийн төлөөлөл оролцлоо. Өнөөдөр бид бүхэн ардчилсан намын шинжилэл бодлогын хүрээнд бүх аймагуд дээр шатандаа эмэгтэйчүүдийн байгууллагуудын тэргүүн, дэд тэргүүлэгч бүтцийг одоо шинжлэх ийм сунгааны өөрөөр хэлбэл ардчилсан намын отхон сунгаа явагдаж байна. Өнөөдөр ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүлэгчдийг сонгох сонгоонд нэр дэвшиж байгаа 3 нэр дэвшигч маань хүрэлцэн ирж бас энэ Увс аймгийн маань тулгамдж байгаа эмэгтэйчүүд тулгамдж байгаа асуудлууд санал бодлыг сонсож одоо ярилцж байна. Өнөөдөр би бас энэ эрдэмтэй ану хатнаасаа эхлээд маш дайчин боловсралтай мундаг эмэгтэйчүүдийн эгнээндээ нэгтгэсэн эмэгтэйчүүдийн байгууллагын тэргүүндээ зоригшуулуудаж нэрээ дэвшүүлж байна. Ингээд цаашдаа бидний дунд тулгамдж байгаа асуудлууд зөвхөн шүүмжлэгч биш бид нар бүхий л одоо эмэгтэйчүүдийнхээ байгууллагатай хамтарч ажиллахаа бас та нарт хэлгээд татаа байна. Өнөөдөр Увс аймагт ардчилсан намын шинжилгээний хүрээнд сэтгэлийн хүч гэсэн эмэгтэйчүүдийн аян явагдаж байгаамаа. Энэ аяны хүрээнд ардчилсан намын шинжилгээний дүрмийн хүрээнд одоо бүх шатны байгууллагуудын удирдлагуудыг нийт гишүүдээс сонгох юм ажлууд явагдаж байгаа. Энийн нэг болох ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүнийг сонгох, бүх шатны тэргүүнийг сонгох сонгуул өнөөдөр болж байна. За өнөөдөр миний бие Увс аймгийн ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүний хувьд шинэ нэр дэвшиж батлагдах ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны тэргүүндээ үйл ажиллагаагаа хүлээлгээ өгч, мөн тамга тэмдэг одоо бусад бичиг баримтаа хүлээлгээ өгч, хүндэтгэл үзүүлэхээр Увс аймагтаа хүрэлцэн ирсэн байна. За өнөөдөр энэ аян нь бол манай Увс аймгийн болоод Монгол улсын одоо нийт эмэгтэйчүүдийн ирээдүйн амьдралд бас тийм ээ сэтгэлийн хүч өгсөн. Дээрээс нь энэ хүмүүсийн одоо амьдралын одоо сайн сайхны төлөө энэ эмэгтэйчүүдийн төлөө маш их ажлыг хийж бүтээх ийм одоо ирж хүчтэй эмэгтэйчүүдээр одоо бүрдсэн одоо ийм нэр дэвшигчид маань ирж манай эмэгтэйчүүдэд ийм сайхан ажлын хөтөлбөр, шин санаа, сайхан мэдээлэл өгж байгаад баяртай байна. Хамгийн гол нь энэхүү сонгуульт аяны зорилго нь хэн нэгнийг дараагаар сонгохдоо биш, нийгмийн сайн сайхны төлөө шудраг ус зүйлтэй тэмцэхийн тулд эвлэлтэн нэгдэж эмэгтэйчүүдийнхээ малдааллыг, урам зоригийг сэргээн хүчээ нэгтгэж чиглэсэн гэдгийг тус холбооноос онцолж байсан юм а.